Сайн байцгаана үзэгчдээ, Монголын хамгийн хөгжилтэй, Монголын хамгийн сонирхолтой караоке өрөөнөөс мэндчилж байна. TVS телевиз M караокены хамтын бүтээл Funny Karaoke Show нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, өнөөдрийн дугаарт бол манай Монголын бас хамгийн сонирхолтой, хамгийн хөгжилтэй киноны эзэд, киноны уран бүтээлчид маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд та бүхний өмнө Хэрмэл crew. Угтаа авцгаана уу? Өнөөдөр Аа. Манай Хэрмэл crew-гийн Funny Karaoke in the house. Хэрмэл crew-гийн жүжигчин Сөхболд буюу Тагтаа. Багийн олон тоглогч, багийн довтлогч Батцориг буюу Порзго. Багийн хамгаалагч Баясаа буюу Себастьян. Багийн найруулагч, ерөнхий найруулагч, багийн ахлагч Амартүвшин буюу Амри. За, нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа манайхаан. За, дөрмөө бол одоо танилцуулаад шат шат болгонд нь танилцуулаад явчихна. За, юу түрүүнд хэдүүлээ бас уламжлалт сайхан яриагаа ярьчих тийм ээ, нэвтрүүлэг эхлэхээс өмнө сонин сайхан юу вэ? За, завгүй пижигнэл гүйж гин үү? Аа, тэгээ пижигнэ гүйж гин. 3 сарын 6-нд энд хаус 3 3 сарын киногоо нээчээд одоо тэгэл одоо хүн амьтан асар ихээр үзэж гин. Хөдөө орон нутгуудынхаа үзэгчдэд киногоо хүргээ явж гин. За, тэгээд зарим нь одоо гадагшаага одоо олон улсад одоо сууж байгаа Монгол түмэндээ киногоо аваач үзүүлэх гээд ерөнхийдөө бэлтгэл ажилтай байна да. 22 23 Чикаго. Яа. Аймар хөрөнд орж гин. Хөдөө нутгаар киногоо авч явсан чинь ихэнх театруудын хаалга нь эвдээд бүр өстө аймар хэцүү. Яа. Эвдрлийн араас нь хөш Суудал хаалганы өрөнд орсоор тэгэл бараг л Бараг дүндээ дүн болоо. Дүндээ дүн. Гарахдаа тэднийгээ төлөөл гарч ирнэ. За, явсандаа гоё киноныхаа талаар бүр гоё дэлгэрэнгүй ярина. Юун түрүүнд одоо хамгийн эхний шат. Манайхан бол дуу бол Хонх хамтлагийн бидний араншин гэдэг дуу сонгогдсон байгаа. Тэгээ хамгийн эхний шатанд бол бүгдээрээ дуугаа нэг удаа сонсож үзнэ. Тэгээд мөр мөрөөр нь хувааж дуулах юм. Мөр мөрөөр нь хувааж дуулаад за шууд дуулчих. Тэр үед одоо үг алдах, эсвэл өнгө алдах, түрүүлж орох, хоцрох тохиолдолд энэ таваг маань шууд толгоон дээр нь унаж шийтгэл болно. За, энэ дээр өнгө алдаад, энэ дээр үгээ алдаад, энэ дээр түрүүлж ороод. Энэ хоёр гайгүй яваад энэ хоёр замын. За, эхлээд дуугаа нэг сонсоод үзье. Тэгээд араас нь шууд одоо хэн хэн аль аль мөрөө авах нь уу гэдгээ тохиролцоо дуугаа дуулж эхэлнэ дээ. Нэг шатанд 3 удаа алдах эрх байгаа, боломж байгаа. 3 удаа алдах юм бол дараагийнхаа шат руу шууд автоматар шилжинэ гэсэн үг. Амжилт хүсье. Ерөнхий хөтөлбөрч Ice Mark, хэвийн Nescafe, хамтран зохион байгуулагч M Karaoke, Funny Karaoke нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Хамгийн эхний шат Хонх хамтлагийн бидний араншин Хэрмэл crew бэлдээ. Явсан манайхаан эхлээд нэг сонсоод үзье. Сар туярчээ. Одоо би Тань нөхөд минь манай цэвлэрчээ. За, найзуудаа яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За, найзуудаа яриад байгаарай. Би сая ороогүй юм уу? Шүүхэн аж төрж байна да. Сайн сайн гэвүү тим тим тим. Муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гэнэ. Муугийн ёс биш Монголын ёс. Мэл муугийн ёс биш гэдэг юм. Дандаа муугийн ёс л над дээр ирээд. Тойрол. За, нэг иймэрхүү. Одоо бол үгээ харахгүй тийм ээ. Үгээ харахгүй маа. Үгээ харахгүй шүү дээ одоо шууд. Үгээ хараад бүгд 1 2. Караоке чи үгээ харддаг юм уу? Манайхан А, funny болчих дээрээ үгээ харддаг. Funny болохоор. Тэгээ дээрээс нь та чинь солонгосчуудтай хамтраад аягүй олон хоног өдөр сарыг туулсан болохоор монголоор нэг сайн уншиж чадахгүй болов уу гэж боддог байхгүй юу? 괜찮아요. 사랑해. 웃지 않고. Хамгийн эхний шат эхлэхэд бэлэн болсон дуугаа сонгоцсон байгаа манайхаан мөрөө бүгдийг нас амжилт хүсье. Гурван удаа алдах боломжтой. Хамгийн эхний оролдлого. Юу лээ? Юу гэж Нар жаргажээ сар туярчээ. Сайн нөхөд минь манай цэвлэрчээ. За, найзуудаа яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За, найзуудаа яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. Сайн сайн гэвүү. Тим тим. Сайн сайн Тагтаа дээр. Хоцорсон. Харин тийм ээ. Нэг. За, хоёр дахь оролдлого. Нар жаргажээ, сар туярчээ. Сайн нөхөд минь манай цэцөглөрчээ. За найзуудаа яриад байгаарай. Яаж шуухан аж төрсөн аа. За найзуудаа яриад байгаарай. Яаж шуухан аж төрж байна даа. Сайн сайн гэвүү тийм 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 ээ муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гэнэ. Муугийн ёс биш Монголын ёс. Сайн гэвэл тийм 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 ээ муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гэнэ. Муугийн ёс биш Монголын ёс. Бидний арын шар. Хоёрдугаар орно шүү дээ. Тагтаа хоёр нь шууд орно шүү дээ. Шууд хоёр нь шууд явж штэ. Дундуур нь импред юм байна. TBS маань хамтын нэг ажиллагаа бас ингээд тэрэн дээр алдаа заачих юм бол эвгүйрэх гэсэн. Хамгийн олон TBS рүү орж ирсэн хүн болохоор хэсэг өрөвдчихлээ. Хонх хамтлаг. Бидний араншин. Нар жаргажээ, сар туярчээ. Сайн нөхөд минь манай цэцөглөрчээ. За найзуудаа яриад байгаарай. Яг шуухан аж төрж байна даа. За найзуудаа яриад байгаарай. Яаж шуухан аж төрж байна даа. Сайн сайн гэвүү тийм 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 ээ. Муугийн ёс биш Монголын ёс. Түрүүний чи муугийнхтайгаа хамт орсон биз дээ. Тийм штэ мартсан. Уул нь тагтаагаа бид нар уул нь урдаа барьж орсон байхгүй юу? Ой, бид хоёр солигдсоныг яа. Бүр мөн найруулагч байгаа загнан барь та ийшээ найруулагч ийшээ. Ийшээ хойш хойш гэсэн намайг. За, нэгдүгээр шатанд бол 3 удаа алдсан. Тэгэхээр одоо нэгдүгээр шатыг бол одоо алгасаад шууд хоёр руугаа шилжинэ гэсэн үг. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч аз жаргалын ам Ice Mark. Яаж юм хаа? Бараг байна. Хм тэгэлгэт бараг босоогоор унтах нэ. Халууцад нь уу? За юм бүгд. Оо. Янз юм байна уу? Сэрүүд тал явж байна. Яг Антарктид дээр энэ хувцастайгаа очсон юм шиг сал сэргээ явж байгаа үстэй. Хөөе. Дахиад нойр нүрээ төхмөл хэлээрэй за юу. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр үндэсний ууган улирлагч Ice Mark ажиллаж байгаа. Тэгэхээр бид нарт юу л байна, зайрмаг байна гэсэн үг. Сэргий шүү муудахгүй. За, киноны хувьд ер нь бол дэлхийн хэмжээний оддыг Монгол кинонд тоглохыг бол би бол хувьдаа хараад маш их бахархсан. За, энэ талаараа ярьвал манайхаан. Солонгосын одоо Horizon Works гэж кино компанитай одоо бид нар хамтарсан. Ерөнхийдөө комеди тийм романс төрлийн кинонууд хийдэг ийм production байгаа. Энэ дээр бол одоо жүжигчин Yeon Ji Moon одоо бидний мэдэх одоо амьдралын эдрэгийн Кижу Бон гэдэг жүжигчтэй одоо хамтарч ажилласан. Хамт тоглосон байгаа. За, тэгээд 47 хоносон уу тий бид нар? Тэгсэн. Тий 47 хоног Солонгосын Бусан тэгээд Бусаны урд талын бүр хамгийн урд эргийн Тонгёнши гэж хотуудад зураг авалтаа хийгээл тэгэл ирлээ дээ. Миний баяртай байгаа юм нь одоо Солонгосын уран бүтээлчтэй ажиллана гэдэг чинь бас хэцүү шттэ. Тэгээд тэр болгон олдохгүй хэрвээ энэ боломж байнга олддог байсан бол өчнөөн хүмүүс хийцэн л байгаа шүү дээ. Тийм биз дээ. А тэгэхдээ яг ямар ч зан хамгийн анх удаа ингээд Солонгосын яг уран бүтээлчтэй олонний данилж жүжигчдээр хамтарч ажиллаж байгаа кино нь инээдмийн кино байсанд нь би бас баяртай. Одоо тэр гурван Солонгост болцсон бол тэр дөрөв тэрийгэ давахгүй бол болохгүй. Дөрөв нь одоо Америкт л дээ тэгэл. Тэр хэвцээ. яа тийм Johnny Depp мэп. За, хоёр дахь шат руугаа шилжье. Хоёр дахь шатын дүрэм бол би сугалаа сугалуулна. Тэгээд сугалсан тооныхаа дагуу суудлаа солиод сууна гэсэн үг. 1 2 3 4 гэсэн суудлаа одоогор бол. За, тэгэхээр мөр нь солигдоод явж байгаа шүү манайхаа. Яа, одоо яах вэ хөө? Ингээ байран солигдоол чи дөрөв мөрийг дуулсан, одоо нэг юм уу гурав ч юм. Одоо яг дарааш дуулахгүй үсэрч дуулна гэсэн үг. Үгүй. Одоо өөрийнхөө мөрийг солино гэсэн үг байхгүй. За, хэд хэдэн? 3. Баясаахтай солигдох нь. Соль соль. Амирын нэг үү? Нэг, би хоёр. Та хоёр байраа солих нь байна. Яана, одоо зөв орд эхэлдэг байгаа. За. Аваа дээшлээд ирсэн шүү. Дууны маш хүнд дуу бид нар таарч яаж байгаа. Их хэцүү хүнд тэр чинь нөгөө нэг одоо манай хонх хамтлагийн те бас бидний ар шиг одоо хүртэл одоо ард түмэн маань сонсдог, одоо хүртэл дуртай дуу байхгүй. Энийг бид нар муухай дуулах эрх байхгүй байхгүй. За за. Гоё дуулсан байх. Нар чаргажээ, сар туяржээ, сайн нөхөд мэн манай цугларчээ. За, найзуудаа, яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За, найзуудаа, яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. Сайн сайн гэвүү тим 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 муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Гэвүү тим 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 муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Мага. Ингэж эвгүй болт юм байна штэ. Харин тийм айгүй. Та бол ТV-с бас өрөвдлөө, чи бол алдлаа штэ. Найруулагч бол Би юу алдсан юм? Жоохон хоцроод орсон. Би та нарт маш эвтэйхэн эхлүүлж өгч байгаа шүү. Яг зөв шугамар цаашаа зөв явчаасаа гэд эхлүүлж өгч байгаа шүү. Та тэгээ цаашаа аваа явчихгүй яа. За хөөе, зоригоо битгий хатаад байл та. Хоёрдугаар бодлого шууд орд юм те. Дахил дуусаад бараг. Хэсэлэн авч уртар мадаа. Сайн гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Хойд тормогоо шууд ингээл орсон. Нэвтрүүлгийн хамгийн бүтэлгүй зочид болох үү те. Йоо ёо. Ганц дуу дөрүүдээ дуулж чадахгүй те. Нар жаргажээ, сар туяржээ, сайн нөхөд мэн манай цугларчээ. За, найзуудаа, яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За, найзуудаа, яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. Сайн сайн гэвүү тим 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 муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайн сайн гэвүү тим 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 муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Хойд тормогоо хэсэглэн авч урд хормойдоо урлан залгаж. Хоёр идэхгүй хоосон хонохгүй, хоног өдрийг өнгөрөөхдөө. Хоёр идэхгүй хоосон хонохгүй, хоног өдрийг өнгөрөөхдөө. Сайн сайн гэвүү тим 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 муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайн гэвэл тим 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 ээ, муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. За, хамт одоо дахилт сүүлийн дахилтыг хамтдаа дөрвүүлээ. Одоо гоё гоё юмнуудаа нэм, чимгүүдээ нэм, нүүд нүүд. Барара ва барара. Сайн сайн гэвэл тим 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 ээ, муугийн ёс биш Монголын ёс. Муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайн сайн гэвэл тим тим тим. Муугийн ёс биш Монголын. Сайхан уу гэвэл сайхан гинэ. Муугийн ёс биш Монголын. Бидний араншин. Сүүлд дахилт бол аюу хамтлаг юм уу? Ааш аа. За, хоёр дахь шатыг амжилттай давсан. Баяр хүргэе. Нэг дуугаа бол бүтэн дуусгасан байгаа. Одоо бүр хэцүү болно. Гурав дахь шат бол үг хасагдана. Мөр болгоноос одоо өөр өөрсдийн дуулж ирсэн мөр болгоноос үгийг хасагдана. Би эндээс хасагдсан мөрүүдийг хэлээд явна. Манайхан цээжлээд явна шүү заяа. За, хамгийн эхний нар жаргажээ, сар туяарчээ гэдгийн жаргажээ хасагдсан. За, сайн нөхөд минь манайд цугларчээ гэдгийн манайд хасагдсан. За, найзуудаа яриад байгаарай гэдгийн яриад хасагдсан. Манай Манайд. За, найзуудаа яриад байгаарай. Яриад. За, яаж шуухан аж төрж байна да бүтнээрээ. За, дараагийн за найзуудаа яриад байгаарайн найзуудаа. За, яриад байгаарай юм те. За, яриад байгаарай те. Сайн сайн гэвүү хасагдаад тийм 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 нь үлдсэн. Аа, за. За, Тийм тийм гэж орно хойноос нь. Тийм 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 гэж орно. Аа, муугийн ёс биш Монголын ёс гэдгийн муугийн ёс хасагдсан. Монголын. Аа. Тэгсэн наадхан дээр чи хүрэхгүй байхаа. Чи эхний юм дээр лээ. За, тэгвэл сайхан уу гэвэл сайхан гинэ гэдгийн сайхан хасагдсан. Гэвүү Сайхан гинэ. гинэ. Аа. Сар туяржээ. Сайн нөхөд минь цугларчээ. За найзуудаа байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За, яриад байгаарай. Найзуудтайгаа залгиж байна би. За, яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. За. Тийм тийм тийм. Биш Монголын. Гэвүү гинэ. За. Муугийн Хойд хормоогоо хэсэгтлэн авч гэдгийн хормоогоо хасагдсан. За, над руу шүү. Хойд хэсэглэн авч. Биш, хэсэглэн байхгүй. Хойд хормоогоо А, хойд хормоогоо авч. Аа, за. Урд хормойдоо урлан залгаж гэдгийн хормойдоо байхгүй. Тэрийг зориго явж ирсэн да. А тий, хойд хормойдоо авч урд хормойгоо урлан залгаж. За, хормойдоо нь байхгүй шүү. За. Хор бас урдын нь хормойдоо бас байхгүй. Хойд хормойгоо авч урд урлан залгаж. Аа, за. За, хоёр идэхгүй хоосон хонохгүй гэдгийн хоосон хасагдсан. Хоёр идэхгүй хонохгүй. Аа. Хоног өдрийг өнгөрөөхтэй гэдгийн өнгөрөөхтэй хасагдсан. Хоног өдрийг өө. За, манайхан чиглэлцэн те. Одоо энэ 3 дугаар үеийг яаж барна? Хойш нь 3 дугаар үеэс цааш үе байхгүй шүү дээ. Байхгүй. Ивент тэтгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Ёстой дуусчихсан эрч хүч буцаад ирэх шиг л боллоо шүү. Баярлалаа. Өө нэрээ манайхаа та ч гэсэн амсаад үзээрэй. Шинэ бүхний эхлэл Nescafe. Паник Караоке нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За, нэвтрүүлгийн ерөнхий тэтгэгч ивент тэтгэгч Ice Mark, ивент тэтгэгч Nescafe хамтран зохион байгуулагч M Karaoke. За, хэрвээ та гэртээ караокедохыг хүсэх юм бол Univision app болон тоглоом зэсэд манай караоке зэс байгаа. Гэртээ караоке цаагаараа дээрэс нь нэмж хэлэхэд үзэгч та бүхэндээ хэлэхэд бол гар утаснаас аппликейшнаас M Music-ийг татаад гар утаснаас шууд дуугаа хайх, дуугаа зогсоох, дуугаа үргэлжлүүлэх гэсэн үйлдэлийг хийж болно. Таны гар утас таны удирдлага болно гэсэн үг. А дээрэс нь гар утсан дээр дуугаа татаж аваа сүлжээгүй хөдөө орон нутагт ч юм уу өөр газар аялж явах явцдаа караоке дох боломжтой гэдгийг та бүхэнд хэлэхэд таатай байна. 3 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. Өө за, ёстой амар болсон юм байна. Яа. Нэг үе од болч. Нэг үе од болчихсон. Өөр болжээ. Одоо тэгэхээр хөдөө явж явах караокетэй. Тий, хөдөө явж байхдаа караокетэй. Тэгээд утас руугаа машинтайгаа холбоол тий. Караоке. Чи одоо хөдөө явж байгаа л гэнэт дуулмаар санагдах ба. Тэгээ штэ. Юу яаж болох хоёр дугаар юуныхаа шагналыг аваад зүгээр дуусгачих юм. Энэ хүрээд би зогсооё гэж. За, 3 дугаар шатны хамгийн эхний оролдлого. 3 дугаар шатанд бол мөр болгоноос үг хасагдсан байгаа. Нар сар туярч. За окей. харжээ. Сайн нөхөд минь цуглаач ээ. За найзуудаа байгаарай. Шүүхэн аж төрж байна даа. Зан яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна даа. Сайн сайн. Хасагдсан шүү дээ дараа. Сайн сайн байх. Өөрөө байхгүй лүү? Сайн сайн гэвүү гэдэг чинь тэр чигтээ байхгүй шүү Оо. Аа амар яах вэ? За хоёр дахь оролдлого. Нар сар дүү ярьжээ. Сайн нөхөд минь цуглаач ээ. За найзуудаа байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна даа. За найзуудаа. Миний орж ирэхгүй мөр байна шүү дээ сая чинь. Мөн штэ. Мөн штэ. Мөн штэ. За найзуудаа яриад яаж шүүхэн гэж байгаарай чи хасагдсан байсан мэт. Үгүй за найзуудаа нь байхгүй. Одоо сүүлийн боломж. Одоо сүүлийн боломж. Бурхан. Энийг ер нь эвтэйхэн шиг явчих юм. Давхгүй юм уу? За давж идэхгүй. Энийг давхгүй болоо шиг нөгөө шагнал байхгүй. Хоёрын шагнал байхгүй. Одоо би тэгвэл ингээ болсон юм. Ямар шагнал тэгээд байгаа те. Хэн ч өгнө гэсэн те. За сүүлийн оролдлого. За. За одоо та. За. Би бол юу ч санахгүй нөө. Нар сар дүү ярьжээ. Сайн нөхөд минь цугларч ээ. За найзуудаа байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна даа. За яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна. Тийм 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 ээ. Би ёстой зөв штэ. Зөв байсан шүү сая. Муугийн ёс дээр чи өнчгөөсөн биз те. Би зөв явсан. Зөв зөв. Гэхдээ хоцорчихсон. Бид гурав бол угаасаа бид дөрөв бол угаасаа амжсангүй. А зөв хичээж байгаа нэг бүтэн явахгүй үзье тэхөө. Нар сар дүү ярьжээ. Сайн нөхөд минь цугларч ээ. За найзуудаа байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна даа. За яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна. Тийм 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 ээ. Лиос Сайхан үг сайхан муугийн ёс биш Монголын ёс. Сайн сайн гэвүү. Юу болоод Монголын ёс. Сайхан гэнэ. Одоо уг эндээс би орцдог. Хөөе бүтэн сайхан дуулдаг хүмүүс юм байна. Анхнаасаа караоке чи бид нар ингээд бүтнээр дуулаа гээд ингээд суурийг тавиад өгсөн байхгүй да. Таны тактик бол болоод нь шүү дээ. Яг зэрэг зүгээр ингэж өөрийгөө мүүдэлж байгаа дуулаад. Хоосон хонохгүй гэд. Өөрийгөө ав гэж байгаа. Биш нэрээ одоо яхаа за ер нь бол нэрээ хоёр дахь хоёрынхаа шагналыг аваа. Одоо сая ингээ алдаад хоёр үеийн бүтэн шагнал Хоёрынхаа шагналыг аваа. Мэдөө X2 цайн та. Аа ирмэд байгаа юм яа. За ямар ч лээсэн гурван шатаа гурвалангийн Хараад хараад хахад мэд уул нь мэддэг л хүүхэд байх юм даа гэж. Чи энэ даас хоёр хоёр дээр тоглосон шүү дээ. Энэ дааас хоёр дээр огт тоглоогүй шиг байж байна. Тоглоогүй шиг байх юм. Хүний юм шиг л болчихээ. За ямар ч байсан гурван шат гурвуулаа дууссан. Эхний хоёр шатыг бол амжилттай давсан. Гурав дахь шатыг бол үнэхээр хоёр дахь бадаг руугаа ч орсонгүй. Тийм ийм амжилт. Тэгэхээр хоёр дахь шатны эхний хоёр шатанд цуглуулсан бүх бэлэг ингээд нурсан гэсэн үг байсан хаа. Эхнээсээ хоёроо дуусаа гарчаа гэдэг чинь. Шинэ гурвыг давсан хүмүүс байт юм уу? Гурвыг харин одоо ер нь яг нэг нүгөө хэлэхэд бусад бүх багууд давсан. Манайх давав. Тэрээс устуу. Бид нар одоо тийм аймар хүнд дуу мó аваагүй л дөө. Үгүй энэ чинь хүнд штэ энэ чинь хонх хамтлагийн аймар хүнд дуу байхгүй юу? Яг ийм хүсэл байна. Одоо бол ээлжлэн хасна барсна гэсэн ямар ч тийм юм байхгүй. Зүгээр та дөрөв маань яаж дуулна уу? Энэ өстой импер мимпер бүх юмаа хийгээд энэ дуугаа Зүгээр караокед яаж дуулмаар байгаа гараад дуулах юм. Тийм, караокед яг одоо яг жинхэнэ boy band хамтлаг шиг тийм ээ. Сайн байцгаана уу? Бид таван марлуу хамтлаг байна. За явлаа шүү. За. Нар жаргажээ, сар зуяржээ, сайн нөхөд минь манай цугларчээ. За найзуудаа яриад байгаарай. Яаж шүүхэн аж түлж байна да. За найзуудаа яриад байгаарай. Яаж шүүхэн аж төрж байна да. Сайн сайн юм уу? Ти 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 Муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайн сайн гэвэл тийм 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 ээ. Муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайн сайн гэв тийм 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 сайн сайн Хотор могой хэсэлэн аач урд ормолоо уран залгаж хоёр идэхгүй Хоосон хонохгүй хоёр өдрийг өнгөрөөхдөө. Хоосон хонохгүй хоног өдрийг өнгөрөөхдөө. Сайн сайн гэв тийм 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 Муугийн ёс биш Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Сайхан Муугийн ёс биш Монголын ёс. Монголын ёс. Сайхан уу гэвэл сайхан гинэ, муугийн ёс биш Монголын ёс. Амрынх сүүлдээ Баясайханыг тэгнэ чи бол. Хамаг ансамблийн Хоёр талд зөрүү яваад амар хэцүү. Чи байж энэ яриа юу зөрүү яваад. Караокед яалч микрофон болооцлоо шүү дээ. Өөрөө эхэндээ уулын цуг дуулжсан. Сүүл рүүгээ нилээн санаа зовоод хоёр тийш. Баясаа чи бид нар байж чи жоо яваа. Дөрвүүлээ зэрэг дуулахаар зангаад идэм байна. За одоо энд би орох болоо үгүй болоо. За ингээд тагтаа дундаас нь орхиод юм бас. Тагтаа бас гайгүй дуулахдаа бас их авьяасаараа боох юм аа. За гурван шатын гурвууланг нь амжилттай давсан. Сүүлийн дуу бол тэгээ сүүлдээ бүр ороо босгох юм боллоо. Бүндэ хамтаа дуулчих гэсэн чинь хэн орохоо мэдэхээ байлаа. Баясаа ахын дууг хорилоо. Уг нь бол бид гурав байж байгаа л тагтаагаа дуулуулчих байсан байхгүй юу. Баясаа ах чинь бас готлол дуучин болох тийм бас ийм тэнцэл яваад идэм юм аа. Бас дотор нь бас нэг дуу юм уу яг өөрөө нэг хийх бас бодолтой байдаг. Дуугаараа тагтааг л дарч л байна. Тайзан дээр мик олдож байгаа боломжийг ашиглаад бид дуу хийсэн. Ер нь 80% Баясаа ах дуулдаг шүү дээ. Би 20% л дуулдаг. Сая бол зүгээр тагтаах дуулаад үлдсэн дээр нь чимэг хийчих байсан байна тийм ээ хэдүүлээ. Тагтаах дуулаад чимэг хийнэ гэснээс энэ таваас 3 дээр бол бас дуулсан тийм ээ манайх нэг дуу байгаа. Одоо хүмүүс reel айгүй хийж байна, TikTok хийж байна, challenge маягийн юм болж эхэлж байна тийм ээ бүжигтэйгээ дуутайгаа. Тэр дууг ер нь тэр чинь Монгол дуу тийм ээ ер нь бол. Тийм шүү дээ. Энэ дуу чинь ингэсэн аахгүй. Одоо манай алдарт Заяа дуу шүү дээ тий. Одоо Батболд одоо цэцэг хамтлагийн Батболд ахаас Маршалын Уянгаа ах хоёрын зохиогч эрхэн тэр хоёр дээр байдаг. Тэгээ Батболд ах дээр бид нар одоо сайхан уран бүтээл ах дүү нар шүү дээ. Тэгээ очиод зөвшөөрөл авсан. Тэгээ энэ дууг чинь кинонд ашиглаж болох уу гэд. Окей тэгэрээ гэд. Тэгээ бид нар Солонгосын одоо дискотек дээр үеийн одоо жинхэнэ караоке стилд оруулж, Солонгос караоке стилд оруулж, тэгээ тэрийг нь одоо манай хөгжмийн зохиол Сааса ах Санчир бичиж, тэгээ одоо тагтаа маань дуулж Таван марлууд гэж хамтлаг кинон дээр үүссэн байгаа. Тэ. Тэгвэл тэр таван марал ингээд хамтлагийн тагтаах дуулаад үлдсэн араад нь гоё чимгийг хийгээд яадаг шүү. Ер нь бол кинон дээр албан сарын студид гоё дуул идэх үү? Тэгж болох уу? За тэгээ. За тэгээ. За чадъя тэвчээ. Чамд ер нь дахиад хийж юм уу? Мим нэг. 어머님 맘처럼. 30년 겸손하네. 아버지를 닮아서 당신이 눈득하게 태어났네. 미미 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 당신이 내 첫사랑. 미미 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 당신이 나의 천사. 당신이 나의 천사. 나와 둔갑 아가씨 난 천만 봐줬네. 연니부터 사랑을 시작되는 거 깨달았어. 미미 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 당신이 내 첫사랑. 미미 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 당신이 나의 천사. 당신이 나의 천사. 나와 동갑 아가씨 나는 청년 과전에 연애 사랑으로 시작된 거 깨달아서 빛처럼 피어나 아니요 나의 첫사랑. 꿈이 가득한 날들은 마음속에 간직할게. 발짝 움직여. 꽃처럼 피어난 안녕 나의 첫사랑. 좀이 가득한 나들은 마음속에 간직하게. 미미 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 당신이 내 첫사랑. 미미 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 당신이 나의 천사. 당신이 나의 천사. 미미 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 당신이 내 첫사랑. 미미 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 당신이 나의 천사. 당신이 나의 천사. Я за маш баярлалаа. Энэ бас 3 5 марлаад хамтлаг Мими байлаа. Гал уу миний дуу. Гал гал. Миний дуу гэж. Өөрийнхөө хэсэг дээр аймар авсан. Тэгээ яг тагтаахыг дуулахаар ингэж. Ер нь хамтлаг ингэж тард юм биш үү те. Ингээл 3 дугаар шатаа амжилтгүй давсан ч амжилтаа давж чадаагүй ч гэсэндээ өөрсдийнхөө Мими гэдэг дууг дуулж өгсөн болохоор баясаа санаа зоволтгүй би бэлгээ өгөхөөр шийдсэн. Тэгвэл дээ. Тэгнэ. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокети М караоке. Та гэр бүлээрээ караокедэж хөгжилтэй цаг мөчүүдээ хуваалцан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг. Мөн аялал зугаалга, ер нь аль ч нөхцөлд ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караокед өгөхөрөмж. Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом цэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. Мөн M Music application-ыг гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. Ийм л болно шүү. Тэнгэрээс сарзал руу улала. Тэгш Nescafe гарын бэлгийг гарлаа тий. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За дахиад байна үргэлжлээд манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ice Mark. Ice Mark-ийн гарын бэлэг. За гадаа халууцж явж байгаа хүн байвал. Одоо гадаа халуун болж байна. Тэр сүлийг бол хамааргүй л байлаа. За баярлалаа. За баярлалаа. Караоке гэх юм чи хэдэн цаг Төрөлөө болсон, төрөлөө гэсэн. Оо за баярлалаа. За. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ Funny Karaoke-гийн ээлжит дугаар хүрлээ. Funny Karaoke-гийн өнөөдрийн эрхэм хүндтэй зочдоор Хэрмэл Crew, In the House киноны уран бүтээлчид маань хүрэлцэн ирсэн байгаа. Funny Karaoke In the House байлаа. Маш их баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан Funny Karaoke-г үзсэн нийт үзэгчдэд маш их баярлалаа. Тэгээд Монгол орон даяар бүх театруудаар тэ In the House 3 маань гараад эхэлсэн байж байгаа. Үргэлжлээд гоё үзэгч түмний маань одоо гоё үгийн урмын үгтэй сэтгэгдлүүд маш их ирж байгаа. Тэгээд бүгдээрээ сайхан үзээрэй. Бүх насныханд зориулагдсан In the House 3-ыг үзээрэй. Маш их баярлалаа. Та бүхэн ч гэсэндээ бас цаашдын уран бүтээлд In the House-ын бүх уран бүтээлд өндрөөс өндөр амжилт хүсье. In the House холоос хол давхих болтугай чүү. За баярлалаа. За үзэгч та бүхэндээ бас хамт байсанд маш их баярлалаа. Удахгүй дараа дараагийн дугаараар дараа дараагийн хүндэт зочдоор хамтдаа уулзцгаая. Та бүхний гэр бүлийн амьдралын хоног өдөр цаг минут секунд болгон аз жаргал инээдхөр дуу хөгжмөөр дүүрэн байх болтугай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Venus Brand. Танд M Karaoke application-ийг танилцуулъя. Таны төхөөрөмж Android TV бол M Music application-аар дамжуулан M Karaoke-г удирдах боломжтой. Харин таны төхөөрөмж Android Box бол гар утсаараа биш, удирдлагаараа удирдаарай. Та дуу хайх хэсэг рүү хандан бүх жанрын Монгол болон гадаад дуунуудаас сонголтоо хийн дуулаарай. Яг одоо март бүгдийг нь.